Khuvsgul аймаг одоогоос 5 жилийн өмнө буюу 2014 онд нийслэл Улаанбаатар хоттой хатуу хүчилттэй замаар холбогдсон юм. Хатуу хүчилттэй замаар холбогдсоноос хойш 24 цаг явж Улаанбаатар хот ордог байсан үе ард үлдэж 8-аас 12 цагийн хооронд хэн дуртай нь явдаг болжээ. Мөн хоймор нутгийг зорих гадаад дотоодын жуулчдын тоо эрс нэмэгдэж жилдээ 10,000 орчим дотоод гадаадын жуулчид ирдэг байсан бол энэ тоо 10 дахин нэмэгдэж 2018 онд нийтдээ 100,000 гаруй иргэд ирж газрын цэнхэр нүдэн Khuvsgul нуурын хөвөөнд амарсан байна. Энэ их урсгалыг дагаад жуулчны бааз, гэр буудал, ресторан дэлгүүрт орлого орж орон нутгийн иргэдийн ашиг орлого нэмэгцээр л байна. Khuvsgul аймагт уран дулааны цагтал ихэнх жуулчид ирдэг байсан бол 2018 оноос эхлэн өвлийн аялал жуулчлал хөгжиж хөгс сувд мөсний баяраар 3,000 орчим тээврийн хэрэгсэлтэй 20,000 гаруй иргэд зорин ирдэг болжээ. Мөсний баярын үеэр нэгэн морин чаргатай залуу 2 өдөрт 500,000 төгрөгийн ашиг олж байгааг хэлж байсан юм. Тийм ээ. Энэ бол зам дагсан хөгжил юм. Өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд улсын чанартай зам 11,000 км, орон нутгийн чанартай зам 39,000 км, хөдөө нутгийн чанартай зам 80 гаруй мянган км байдаг бөгөөд хатуу хүчилттэй 8,000 км болж байгаа юм байна. Зам барина гэдэг маш том бүтээн байгуулалт асар их судалгаа, хөрөнгө мөнгө шаарддаг гэдгийг авто замын салбарт 40 гаруй жил ажиллаж мэргэжсэн хүмүүс хэлж байна. Зам тавих гэж байгаа асуудал бол энэ аймгийн хувьд бол маш том боломжтой. Одоо улсын төсвөөс энэ одоо овоот хүртэл зам барих гэвэл би бол тэр нэг 10-15 жилдээ чадахгүй байх л гэж бодож байна. Би бас авто замын салбарын удирдлагад замын газрын орлогч дараагаар 12 жил ажилласан. Улсын сан хөмрөг ямар байдгийг мэднэ. Өөр гадны юм уу хувийн хөрөнгө оруулалтаар энэ замыг бариул боломж байна. Улсын төсвөөр энийг барих нь маш хүндрэлтэй зүгээр. Яам нь одоо хинээрээ бариулах уу гэдг шийдэж байгаа юм шиг байна. За орон нутг нь одоо энийг яам юунахаа ярьж хаад бариулна гэвэл одоо айгүй том боломж. Хувийн компани мөнгө дарга тавих гэж байгаа зам барилгын ажил бол асар их хүнтэй ажил шүү дээ. 1 км бараг тэрүүмө төгрөгөөр өнөөдөр яригдж байгаа юм ажил. 500 км-ийг бол тоглоо биш л дээ. Асар их хөрөнгө оруулах учраас нэлээд сайн судалж, бодож, харьцуулж үзчихэж ингэж хийх ёстой. Өнөөдөр манай улс ямар зорилт тавьсан гэхээр ямар ч байсан улсын нийслэлүүдийг аймагуудтай холбох юм зорилттой тавиад 20 он гэхэд энэ гүйцэн. Ерөөсөө одоо баруун таван аймгийг холбох гэхдээ ихэнх нь холбогдсон жоохон юм үлдсэн шүү дээ. Одоо аймагуудыг холбож эхлэх гэж байна л да. Тэгэхээр энэ чинь нэг том ажил нэ байхгүй. Мөрөнгө одоо бол завхантай холбохч байдаг юм уу? Сумууд хоорондоо холбогдоод ирнэ гэдэг чинь Монгол улсын том дэвшлийн нэг байхгүй. Ер нь авцамчин бол ер нь маш хэрэгтэй юм шүү дээ. Монгол улсад өнгөрсөн 2006 оноос хойш улсын чанартай гол замыг барих, мянганы зам тавих бүтээн байгуулалтын жил эхэлсэн. Гэвч Монгол улсын төсөв хөрөнгө санхүү судалгаа зэрэг шалтгаалan өнөөдрийн байдлаар 8,000 км хатуу хүчилттэй болоод байна. Том бүтээн байгуулалт учраас маш сайн судалгаа хэрэгтэй. Нэлээд олон талаас нь судалж нэг удаа замыг тавьчихтай зэрэг чи бодлоо сэлэг мөрөн дээр юм нэг том гүр тавьчихад маргааш нь энэ буруу байна гэж уул аваа явчих болохгүй үст. Зам чинь өөрөөгөө ер нь хаагдлагддаггүй байхгүй юу. Нэг л тавьсан бол сэргэн засаал яваад байдаг. Байшин барилгыг нураач шинээр барьчихдаг шүү дээ. Тийм учраас энэ судалгаа маш их чухал учраас л одоо бид нарыг ингэж бас энэ ажил тусалж өгөөж дэмжээч гэж юм гэж би ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ замыг барихын тулд эхлээд маш олон зүйлийн судалгаа хийдэг. Эдийн засгийн хувьд улсын хэмжээнд ямар нөлөө үзүүлэх нь, орон нутагт ямар нөлөө үзүүлэх нь, нийгмийн хүрээнд одоо ямар одоо нөлөө үзүүлэх нь, орон нутагт ямар ач тус өр өгөөж байгаа юм, улсад одоо ямар явж байгаа юм, байгаль орчинд одоо ямар нөлөө үзүүлэх, сөрөг нөлөөлөл юу вэ, эерэг нөлөөлөл юу вэ? Хэрвээ сөрөг нөлөөлөл байгаа бол тэр нөлөөллийг яаж бууруулах вэ? Зам барих үед, зам барьсны дараа за тэгээд археологийн түүх турсгалын одоо соёлын газрууд байна уу юу? Хэрвээ тийм нэг дайрахаар бол яаж авран хамгаалах вэ гэсэн маш олон төрлийн судалгаа хийгээд тэгээд аль чиглэлээр явуулах вэ гэдгээ тогтоох хэрэгтэй. Зам барина гэдэг бол тоглоом биш. Асар их мөнгө, цаг хугацаа, судалгаа шинжилгээн дээр тулгуурлагдгаа гэдгийг мэргэжлийн хүмүүс хэлдэг. Зам тээврийн аялал жуулчлалын яам өнгөрсөн оны 11-р сард
Эрдэнэт овоод чиглэлийн авцсан барих ажлын даалгавар гарган техник эдийн засгийн үндэслэл наривчлсан зургуудыг боловсруулж эхэлсэн юм. Хүндаацын тээвэр, нүүрс тээврийн замыг барихад бол зам зайлшгүй чухал болсон. Та нар мэдж байгаа шүү дээ. Эхлээд энэ 5-7 чиглэлийн замууд, энэ урд говийн замуудыг юугүй эхлээд энэ газар орныг яаж сүйтгэв? Хичнээн шороо тоос босоо хат уучлалгүй зам барьснаас болж тийм ээ. Дандаа шороогоор дээжсэн. Одоо тэгэхээр Монгол улсын засгийн газар манай яамны бодлого эднэр бол зайлшгүй хат уучлалтай замаар энэ тээврийг хийлгэнэ гэдэг ийм одоо концепцтэй байж байгаа. Энэ ч хэрэгжин одоо бол ер нь тийм уучлалгүй замаар нүүрс тээврийг хоригдсон. Тэгээ энэ ажлын гол зорилго юу юм гэхээр нэгдүгээрт ер нь аль чиглэлээр энэ замыг тавил зүгтэй юм тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол одоо нэгдүгээр улсын бодлоготой хэрэг уялдах юм энэ зам чинь. Сум орон нутгийн бодлоготой хэрэг уялдах юм, ямар сумуудыг оронд нь холбох юм тийм ээ. Газар орныхын байдал ямар байдгийг ер нь хаагуурн тавил арай богино байх ба. Тэгэхээр энэ замын захиалагч нь ажлын даалгавраар маш тодорхой бичсэн байгаа. Зам тээвэр, энэ хөгжлийн яам. Эзэмсэгч нь мөн зам тээврийн хөгжлийн яам юм байж байгаа. Одоо орон нутаг хэрвээ ингээд зам барихаар бол зориус газрын зөвшөөрлийг тэгээ нөгөө газар олгосон гэрчлэгээ байдаг шүү дээ. Энийг бол зам тээврийн яамд гаргаж өгдөг. Тийм. Түүнээс одоо ялангуяа нийтийн тээвэр хийж байгаа замын чинь хувийн хүн юм уу, хувийн компани эзэмших боломж байхгүй шүү дээ. Яам. Арчлан хамгаалахын одоо мөн одоо яамаар үүснэ. Харин одоо хинээрээ бариулах уу, хэн хөрөнгө оруулалт нь хийх үү, дараа нь хэн арчлах уу, энэ бол яамны бодлогоор л шийдэх асуудал гэж байна. Яам нь одоо юу гэж шийдэх юм? Бид нэр ямар ч байсан яамнаас гаргасан даалгаврын дагуу энэ замыг барих хэрэгцээ байна уу юу? Бариул одоо эдийн засгийн дотоод өргөгөөж нь ямар байна? Хэдэн жилийн дотор өртгөө нэхэх хаагуур тавих уу гэдэг юм бол судалгааг бид нэр гаргаж өгөх. Aspire Mining компани хариуцлагатай уулуурхай байгаль хамгааллын өндөр стандартыг чанд мөрдөн улс орныхоо нийгэм эдийн засгийн хөгжилд бодит хувь нэмэр оруулах зорилготойгоор Khuvsgul Булган Орхон аймгийн нийтдээ 10 гаруй сумдыг нутгийг дайран өнгөрөх 560 км хатуу хүчилтэй авцамыг барихаар төлөвлөн авцамын судалгааг ийхүү хийлгэж байна. Зүгээр Монгол ардын нэг үг байдаг шүү дээ. Ханин бүтэн чонон цатгалан гэдэг шиг л улсын ч одоо хожихоор компани ч хожихоор орон нутгийн ард түмэн чийлтэй байхаар энэ замыг л барих. Энэ миний ажлын үндсэн гол зорилго, энэ зөвлөх гэж байгаа байхгүй юу? Тэглгүй яг энэ чинь өөрөөсөө юу зам тээвэр хөгжлийн яамны ажлын даалгавартай юм байна л энэ зам нь бол. Одоо судалгаа хийж байгаа замаар. Тийм учраас энэ замын хийц хэмжээ шал өөр байгаа. Одоо замын дадангийн өргөн гэтэл 14 м, хучлалт нь 8 м гаруй. Одоо энэ Улаанбаатараас нааш явж байгаа замаас хамаагүй өргөн. Тэгээд тэр хийцийн зузаан нь одоо ийм зузаан. Өөрөөр хэлбэл энэ 20 жилийн насжилтаар замын одоо насыг тооцдог. Тий. Гүүрийн байгууламжийг бол 100 жилийн одоо настай тооцдог. 20 жил болгоод дараа нь одоо дахиад их засвар хийгээд хучлалтыг шинжилдэг. Ийм одоо ёстой тэгээд энэ юугаар нь одоо төсөлж байгаа ийм зам. За эргэлтийн арай төстөр дагуу налуу эдгээр нь бол хамаагүй одоо өргөнжүүлээ ийм одоо байж байгаа. Энэхүү бүтээн байгуулалтын хүрээнд хэд хэдэн томоохон гол мөрөн дээр даацын гүүр байгууламж баригдах юм. Хамгийн гол нь Aspire Mining компани үйлдвэрлэлийн төлөвлөгөөг байгаль хамгаалалттай нягт уялдуулах, нутаг орны онцлог хэрэгцээ шаардлагыг судалж үзсэн дагуу авцсан барих судалгааны ажлыг эхлүүлж 600 орчим километр замыг 15 сар буюу 2 жилийн хугацаанд барих санал тавьж байгаа нь хөвсгөлчүүдэд төдийгүй Монгол улсын хэмжээнд маш том бүтээн байгуулалт өрнөх чухал ажиллаа гэдгийг мэргэжлийн зөвлөхүүд онцолж байлаа. Нэгдүгээрт энэ компани өвдөж энэ зам. Энэ компани бол яг хөөр өөрийнхөө хөрөнгөөр энэ замыг бариад тодорхой хэмжээний хугацаанд ашиглаад улсад буцааж төлөх хүлээлгэж өгөх тийм ээ. Хоёрдугаар энд холимог тээвэр явж явах хэрэгтэй байхгүй юу? Зөвхөн ганцхан нүүрс яваад байгаа биш. Ард түмний бүгд амьдрал явж явахаар ийм одоо зам байгаа байхгүй. Тэгэд бид нар энэ ямар юу бариад байна вэхээр аль болохоор олон сумыг одоо болж өгвөл хар замаар нь дөхөө холбочих. Тийм ээ. Одоо энэ талаас нь тэгэхээр тэр уурхай байдаг сум байна. Тэгэл наашаа цагаан уул
бүрэн тогтох тэгээд мөрөн нууршаага тэр төмөр уулаг эднэргээл ийм сумууд байт юм л. Эднэр лөө аль болохоор энэ замыг бас ойртуулах боломж нь юу байт юм бол гэсэн ийм судалгаанууд явагдаад байгаа. Бид нар бол одоо яг саяхан хэлсэн Аваат Эрдэнэтийн замын хувьд бол 3 гол чиглэлийг тогтоочод байгаа. Нэгдүгürt нь одоо урд талын хувилбар. Юунаас Аваатаас гараад Сангийн далайн нүр, төмөр уулаг, тэгээд одоо булганы азаргын даваа Эрдэнэт рүү гэсэн ийм чиглэл. За дундын хувилбар нь бол уурхаагаас гараад Khuvsgul дээрээд цагаан үр бүрэн тогтохын сумын урдуур гараад Хилэнтийн гүрэн нэлийн зүүн талаар гараад Тосон сэнгэл ар шантын баруун талаар гараад ингээ явах хувилбар байж байгаа. Хой талын хувилбар нь болохоор хар сайрын гүрээр гараад бөөрөнд мөрөнгийн хойгоор гараад ингээ тойроогаар явж байгаа. Ийм 3 гол хувилбар байгаа. За эдгээр хувилбарууд нь дундаа бас туслах хувилбаруудтай хаагаараа явах гэдэг наривчилсан судалгаа хийгээд яана. За энэний хажуугаар бас нутгийн иргэдийн болон одоо орон нутгийн засаг захиргааны саналыг бас авч үзэх хэрэгтэй. Авто замыг барихад шороо овоолоод хийдэг байсан цаг ард үлдсэн. Булган мөрөн чиглэлийн зам нь гол төлөв буталсан чулуун суурьтай баригдсан бол овоот Эрдэнэтийн чиглэл баригдах зам цэм тэр бэхжүүлсэн суурин дээр нэмгэн өнгөлгөө хийж баригддаг. Энэ замаар хүнд даац нийтийн тээврийн автомашин холилдож явах бөгөөд замын далангийн өргөн 14 м, харин хучилт нь 8 м, хийц хэмжээ булган мөрөнгийн замаас хэд дахин их, хамгийн наазах нь 20 жилийн насжилттай бүр байгууламжууд 100 жилийн насжилттай гинэ. Сүүлийн үед техник технологи хөгжиж байгаагийн улмаас зам барихад хажууд нь лаборатори ажиллаж тохирох эсхийг газар дээр нь шалгаж байж стандартад нийцснээр нь хийдэг болсон. Эрдэнэт овоот чиглэлийн замын хөдөлгөөний аюулгүй байдлаас үндэслэн суурин газраас зайдуу сумын төвөдтэй холбосон салаа замууд барих бүрэн боломжтой байхаар төлөвлөлт хийгдэж байгаа. Энэхүү замыг баригдсанаар иргэдэд хөвсгөлчүүдэд ямар ач холбогдолтой вэ гэдэг талаар мэргэжлийн зөвлөхүүд ингэж ярьж байна. Замын ач холбогдол та нарт юу ирэх вэ гэхээр хамгийн нэгдүгээр зам барих үед 300-400 хүн яг энэ дээр зам дээр орон нутагт одоо ирж ажиллах шаардлага гарна. Замын хажууд одоо туслахаж маш их байдаг. Энийг хийхин тулд Улаанбаатар хотоос юм өөр газараас ажилчид авчирна гэсэн шүү дээ. Энийг бол орон нутгийн хүмүүс гэнэ. Зам барьсны дараа тэр замын арчилгааг хийх хэрэгтэй. Сайн байлгыг бол одоо байнга арчилгаа хийх хэрэгтэй. Замын дагуу 3-4 хэсэг замын арчилтын хэсгүүд байна. Тэн дээр бол ажилчид замын тэр туслах ажилчид ажиллана. Орон нутгийн хүмүүс л ажиллана шүү дээ. Ядаж гэр нь ойр байж байна. За ажилгүй иргэд нэлээд байгаа шиг байна. Энэ ашиг ирнэ. Дараагийн дугаарт нь одоо замын дагуу үйлчлэгээний зүгүүд маш олноор бий болно. Ядаж дугуйн өгөхөөс өсвөлээл тэр жолоочтой өвчид, зуучдын хоол ундны асуудал байж байна. Хүнсний асуудал байж байна. Ингээл бодоход бол өрөөгөөж маш их байгаа. Дээрээс нь одоо энэ замаар бол зуулчид бол нэлээд явах магадлал зөндөө байна. Ялангуяа одоо Khuvsgul аймгийн одоо энэ баруун талын сумууд бол айгүй их сайхан байгальтай. Гол нь байж байна, уул ус нь байж байна, ургамал ногоо нь байж байна. Энэгээр бол одоо аялал жуулчлал явах бүрэн боломжтой. Гэхдээ байлгүй яах вэ? Хамгийн эхлээл одоо бид нар чинь байгалаа хамгаалах хэрэгтэй байстэй тийм ээ. Энэ асуудал бол бүрэн цэгцэрнэ. Ер нь байгаль орчныг хамгаалдаг гол юм чи хатуучилтай зам байдаг шүү дээ. Олон салаа зам алга болчихно. Тоос шороо босгоо болно. Ард түмэн бол маш хурдан нөгөө очихсан газараа очино. Унжива эдгээ эднэрт нь бол юу болно? Ашигтай болно. За тэгээ ажлын байрууд агаад энэ чинь зөндөө бий болно шүү дээ. Одоо тэр нүгэрс тэгээ явж ясан чиглэлний гоонцч байдаг юм уу, дугуйц суурч байдаг юм уу? За тэгээ зам барилгын ажилчин 40-40 хүн орон тэд чи янз бүрийн механизмчд ажиллаж ингээ ажлын байрууд ихээр нэмэгдэнэ. Сүүлдний нуурхай муурхайн ажилд орох юм бол сумын улсууч баг хөрөхгүй талаар гоолох байна. За тэгээд илүү гарсан 5-10 малаа хүртлээ зарааж борлуулад нөгөө ажилчтай хүнсэнд 40-40 хоолгон тэрэг болно. Гэх мэтлэн амьдралын одоо юм жижиг юмуд бол асар их болно. Улсад одоо аялал жуулчин улам л илүү хөгжөөд ирнэ шүү дээ энэ чиглэлээр байгаа. Одоо бид нар чинь Khuvsgul-ийн замыг тавьчаад 100-ны удаад ямар хуу байдаг үлээ дээ. Шавааралдаа сууж яддаг шүү дээ. Одоо энэ дэтлийнх нь бас гаргачих юм бол өшөө сайн болно шүү дээ. Ийхүү овоот Эрдэнэ чиглэлийн хүнд даацын автозам баригдсанаар орон нутагт ажлын байр нэмэгдэж, өссөн зөв бүртэн явдаг салаа замууд арилж, байгаль орчин дээлтэй орчин бүрдэх,
аймгийн төвөн орох гэж олон цаг шорон чулуутай замаар явдаг байсан цаг ард үлдэж орон нутгийн иргэдэд орох ашиг орлогч нэмэгдэх юм аа. Тийм ээ. Зам дагаж хөгжил ирнэ.